Чингисийн талбайд өнгөрөгч 11-р сараас эхлээд 1 сарын турш дуугүй суулт зарласан Б.Бундхорол хэвлэлийнхэнд өнөөдөр хандлаа. Тэрээр Маргаашнаас эхлэн тэмцлийн 2 дахь хэлбэрт шилжих гэж байгаа гэв. Түүний хувьд өнөөгийн улс дүр эдийн засаг, ажилгүйдэл ядуурлын эсрэг эрх баригчид дөрвөлтэй ажил хийж чадахгүй байгааг шүүмжилж ийхүү тэмцэж эхэлжээ. Талбай дээр сарын турш чимээгүй суулт хийсэн ч зарим нэг жижиг намын төлөөлөгчид ирж уулзсанаас өөрөөр дөрвөлтэй үр дүнд хүрээгүй байна. Тиймээс Маргаашнаас зөвхөн Чингисийн талбайгаар зогсохгүй нийслэл аймаг сум даяар явж 100 мянган хүний гарын үсэг цуглуулахар болжээ. Ингэхдээ улсын хуралд орж сонгогдсоноос хойш үүрэгт ажиллаа хийж чадаагүй, эдийн засаг нийгмийн салбарт дөрвөлтэй ажил хийгээгүй муу гишүүдийн нэрсийг иргэдээс авч гарын үсэг цуглуулах юм байна. Тэгээд хамгийн олон санал авсан хүмүүсээс ингэж аваад шийдвэрлэл одоо ихэнх гэдэг нь бэ гэдэг нь хамгийн их санал авч ажил үүргээ биелүүлж чадаагүйгээр иргэдээр цоллуулсан гишүүдийг тухайн намаас нь дахин нэр дэвшүүлэхгүй байх боломжийг бүрдүүлнэ гэж Тэрээр үзэж байна. Мөн ийм гишүүдэд хариуцлага тооцох боломжийг бүрдүүлнэ гэв. Түүний хувьд 100 мянган хүний гарын үсэг цуглуулах ажлыг 4-р сарын 1-ээс өмнө хийж дуусгахаар төлөвлөжээ. Миний зорилго бол 3 сарын 1-ээс 100 мянган хүний гарын үсэг. Тэрхүүрээ дамжуулж бид Тэрээр өөрийнхөө энэ тэмцлийг ямар нэг нам эвслийн гар хөл болсон ажил биш, сэтгэл мэдрэлийн өвчтөе хүнч биш. Зүгээр л нийгмийн эдийн засгийн тогтворгүй ийм нөхцөл байдалд иргэн хүн зүгээр нэг компьютерийн араас зүхэж суухгүйгээр ямар нэг зүйл хийж болдог юм шүү гэдгийг үлгэрлэхийн тулд хийж байгаа гэж мэдээллээ.